Шандун мужийн төлөөлөгчтэй хийсэн уулзалт хамтын ажиллагааны асуудлыг хэлцснээр эхэллээ. Хятадын эмнэлгүүдийн удирдлагууд Бурятийн уламжлалт хангаах ухааны туршлагыг ихээхэн сонирхож, талууд шилдэг туршлага ололтой харилцан солилцохоор тохиролцов. Шандун бол уламжлалт хангаах ухаан түүхэн байдлаар хөгжсөн томоохон муж юм. Судасны оншилгоо, сэргээн засах эмчилгээний чиглэлээр арвин туршлага дэвшилтэд арга барил хуримтлуулсан. Бид одоо эмчилгээ нөхөн сэргээг үйлчлэх шаардлагатай хүмүүст зориулсан хамтарсан шинэ арга барилуудыг хөгжүүлж байна. Энэ нь бидний хувьд ч маш чухал ач холбогдолтой. Зүүн хойд Азийн бүс нутгийн захиргаатын холбооны хурлын үеэр бүгд найрамдах Хятад ард улсын эмнэлгүүдтэй байгуулсан хамтын ажиллагааны гэрээнүүдэд албан ёсоор гарын үсэг зурлаа. Тохиролцооны дагуу энэ оны 10 дугаар сард Бурятийн эмч нар туршлага солилцох хамтарсан эрдэм шинжилгээний судалгаа хийхээр Хятад улсыг зорих юм. Энэхүү хэлэлцээр бидний хувьд маш чухал ач холбогдолтой. Бид Бурятийн хамтран ажиллагчдын туршлагыг ихээхэн сонирхож байна. Энэхүү хамтын ажиллагаа уламжлалт хангаах ухааныг хөгжүүлж, өвчтнүүдийн эрүүл мэндийг сайжруулах хөр нөлөөг нэмэгдүүлэхэд туслана. Зүүн хойд Азийн бүс нутгуудын холбооны хурлын үеэр эрүүл мэнд боловсрол, соёлын аялал жуулчлал, хөдөө аж ахуйн бизнесийн салбарт хамтран ажиллах нийт 10 гэрээнд гарын үсэг зурсан байна. Олон улсын туршлага солилцдог ийм арга хэмжээнүүд манай дотоод хөгжлийг дэмждэг юм. Мэдээж энэ бизнес эдийн засаг байгууллагуудын хувьд шинэ арилжааны харилцаа холбоог бий болгодог. Зүүн хойд Азийн бүс нутгуудын холбоо Бурят улсыг сурталчлан таниулах боломж олгож байгаа нь бидний хувьд маш чухал юм а. Энэ удаагийн арга хэмжээнд 6 улсын 82 бүс нутгаас эрүүл мэндийн байгууллагын 100 гаруй удирдах ажилтан эмч эрдэм шинжилгээний ажилтан оролцлоо. Энэ нүг арга хэмжээний өндөр нэр хүнд ач холбогдлыг харуулж байна. Мэргэжилтнүүд маш үн цэнтэй санал бодлоо солилцсон. Харин байгуулсан гэрээ хэлцээрүүд онцгой үр дүн болсон. Түүнчлэн Бурят улсад эмийн ургамлын тариалалтыг хөгжүүлж, үйлдвэрлэлийн хэмжээг нэмэгдүүлэн Азийн орнуудад түүхий эд нийлүүлэхээр төлөвлөж байна. Залуучуудын автоквест улаангуудын гудамжуудаар үргэлжиллээ. Тэмцээнийг хотын 360 жилийн ойд зориулан түүх болон газар зүйн онцлогтой холбон зохион байгуулжээ. Оролцогчид 14 онсон таавар шийдэх ёстой байсан бөгөөд энд нийт 3 цагийн хугацаа өгсөн байна. Багууд даалгаврыг хэдий ч олон хурдан гүйцэтгэх нь төдий ч өндөр байр эзлэх боломжтой байв. Тоглогчид замнал болон дарааллаа өөрсдөө сонгожээ. Энэ арга хэмжээ улаан удахтын 360 жилийн ойд зориулагдсан юм. Нийт 32 баг 150 оролцогч бүртгүүлсэн бөгөөд тэмцээнийг 3 цагийн хугацаанд зохион байгуулж байна. Баг бүр дор хаяж 4 гишүүнтэй байлаа. Оролцогчдын дунд өмнө нь энэ тоглоомонд оролцож байсан туршлагатай хүмүүс ч байсан бол анх удаа хүч сорж байгаа залуус ч байлаа. Үнийг хэлэхэд энэ талаар би ердөө сарын өмнө л мэдсэн. Найз маань 2 жилийн өмнө оролцож байсан байна лээ. Тэр надад автоквестийн талаар товчхон ярьж өгсөн юм. Маш сонирхолтой санагдсан. Тэгээд саяхан Амангасын үүсгэн байгуулагч Виктор бидэнтэй холбогдож автоквестэд оролцох санал тавьсан юм. Би тэр даруйдаа сонирхоод шууд зөвшөөрсөн. Юуны түрүүнд шинэ туршлага урамтлуулахыг хүсэж байна. Энэ бол сонирхолтой шинэ сорилт, шинэ туршлага гэж хэлж болно. Даалгаврууд нэгдсэний дараа манай зурглаачид нэг багтаа хамтран тоглолтын явцыг дагаж квестэд оролцсон юм. Хардаа энд 2 цэг нуусан байна. Цэг бүр дээр код бий. Тэр 2 кодыг хооронд нь нэгтгэх хэрэгтэй. Хадгалаад аваарай. 8 цифр. Вот это с фоткой сохрани. Хамгийн олон даалгаврыг амжилттай биелүүлсэн Infinity Fly баг тэргүүн байр эзэллээ. Ялагчид шатхууны карт гардан авчээ. Их ждали целый год. Бүтэн жилийн турш хүлээсэн мөчрлээ. Ангасолка цуслангийн залуулчид Монгол улсад хүрэлцэн ирэв. Энэ нь хоёр орны хүүхдүүдийн нөхөрлөлийг бэхжүүлсэн сайхан уламжлал болсон үйл ажиллагаа юм. Зочломтгой монголчууд Сибирийн хүүхдүүдийг төрлөх хэл дээрээ дуудуулан угтан авлаа.
6 дней дети... Хоёр улсын хүүхдүүд 6 өдрийн турш хамтдаа тоглож, дуулж, тэмцээн уралдаанд оролцож, мэдээч хэрэг аялалдаач гарчээ. Тэдний нэг аялал хавцал голын зүг байсан бөгөөд тэнд уламжлал ёсоор Йохор бүжиг бүжиглжээ. Монгол улсад мөн Оросын өдрийг тэмдэглэжээ. Харин аяллаа хамгийн чухал үйл явдал нь уламжлал болсон мөнх сардаг уулын оргил өөд авирсан явдал байв. Энэ нь Дордод Саяаны нурууны хамгийн өндөр зэг бөгөөд далайн түвшнээс дээш 3491 метрт оршдог юм. Оргилд 8 хүүхэд, 2 удирдагч багш, 2 сурган хүмүүжүүлэгч, 4 мэргэжлийн зааварлагч гарчээ. Цаг агаарын хүндрэлтэй нөхцөл байдалч зоригт аялагчдыг зогсоож чадсангүй. Ингээд хамгийн анхны оргилд гарсан аялагчаа танилцуулъя. Манай хамгийн залуу оролцогч 1-р багийн Элия юм аа. Мост дружбы... Байгаль хөвсгөл наримлын гүүр хөтөлбөр эх 20 жилийн ойгоо тэмдэглэнэ. Энэ бүхэн Ангасолка цуслангийн хүүхдүүдийн энгийн нэгэн аяллаас эхэлж байжээ. Харин эх 8 дугаар сард байгаль нуурын ирэг дээр Монголын төлөөлөгчдийг хариу айлчлалаар хүлээн авах юм. Новости. Барилгын тэнхмийн танхимд энэ сурагч охин аль хэдийн өөрийн гэртээ байгаа мэт чөлөөтөө орж гардаг болжээ. Тэрээр энд инженер архитектор болох мөрөөдлийнхэн төлөө олон төсөл дээр ажиллаж ихэнх цагаа өнгөрөөдөг. Алиса Телешова бол олон талын авьяастай нэгэн. Тэрний хоббид хувцас загварчлах, дүрслэг урлаг, хөгжмийн зэмсэг, тоглох зэрэг олон зүйл багтана. Харин техникийн шинжлэх ухаанд дурлах сонирхол нь дунд сургуулиас нь эхэлжээ. Появился именно в средней школе. В 7 дугаар ангид байхад энэ чиглэл намайг маш их татсан. Аав маань надад Перельманы физикийн туршилтын тухай номуудыг бэлгэлсэн юм. Тэр нь миний сонирхлыг үнэхээр татсан. Хүмүүс хим, биолог, физик, математик гэж ярьдаг бол би өөрийгөө физик утга зохиол гэж хэлнэ. Учир нь би физикт ч утга зохиол урлагтч дуртай. Би дүрслэг урлагийн сургуулийг онц дүнтэй төгссөн. Үнэн дээр архитектур гэдэг энэ хоёр чиглэлийг холбож өгдөг зүйл болсон. Энэ салбарт чи бүтээлч байдлаа харуулахаас гадна физикийн олон үйл явцыг олох боломжтой. Сонирхол төдий байсан зүйл удалгүй гүнзгий судалгаа болон өргөж. Алиса төрлөх 8 дугаар сургуульдаа эрчим хүчний дугууланд хамрагдаж, бүр энэ чиглэлийн мэргэжлийн тэмцээнд төрүүлж чаджээ. Би эрчим хүчний тэнхимд очиж 7 хоног бүр хичээлэн багштайгаа хамт туршилт хийдэг байсан. Мөн уул уурхайн коллежийн дэргэдэх Alros компани хөтөлбөрт хамрагдсан. 9-р ангид байхдаа манай сургуульд анх байгуулагдсан эрчим хүчний дугуулангийн төгсгөлийн шалгалтад төрүүлж Rossetti компанийн төслийн хүрээнд Туапсе хотын Орлеано хүүхдийн төвийн инженер эрчим хүчний ээлжид оролцох хэрэг авсан. Эта поездка стала... Энэ аялал нь тэрний хувьд зөвхөн хөдөлмөрийн шагнал байгаа зогсохгүй. Улс орны өнцөг болон бүрийн ижил сонирхолтой хүүхдүүдтэй танилцаж, шинэ мэдлэг олж авах боломж нь болсон юм. Тэнд сэргээгдэх эрчим хүчний их усүрийг судлах төслөө амжилттай танилцуулжээ. Гэсэн ч Алисаг зөвхөн техникийн сэтгэлгээтэй хүн гэж хэлхийн аргагүй. Тэр нарийн шинжлэх ухаанд дурлах сонирхлоо бүтээлч сэтгэлгээтэйгээ амжилттай хослолдог. Эхэндээ энэ бүхнийг зөвхөн өөрийн сонирхлоор судалж эхэлсэн. 10 дугаар ангид байхдаа сургуулийнхаа хүрээнд барилгын талбайгаа зочилсон юм. Тэнд би барилгын тэнхмийн декантай уулзаад бараг л амраахгүй амыг нь ухсандаа эрчим хүчний сургууль гэж байдаг. Танад суралцах ямар боломж байна гэж асуусан. Тэгээд хот байгуулалтын сургуулийн талаар мэдсэн. Түүнээс хойш 7 хоног бүр үр байгалийн улсын их сургуульд очдог байсан. Их сургуулийн тэнхим бүр өөрийн гэсэн бага актемтэй хим, биолог, хөдөө аж ахуй, соёл зэрэг маш олон чиглэл бий. Алиса орчин үеийн хот төлөвлөлтийн үндэс хотын орчны зураг төслийн зарчмуудыг хэдийн эзэмшсэн бөгөөд их сургуулийн оюутнуудын хэдий хойно нь үздэг програм дээр ажиллаж сурчээ. Тэрний хамгийн сүүлийн төсөл нь өөрийн хашааг шинжлэх ажил байсан бөгөөд бүсчлэл, жижиг архитектурын байгууламж, дижитал шийдлүүдийг багтаасан байна. Аналитик болон техникийн сэтгэлгээг бүтээлч үзэлтэд хослуулсан энэ чадвар нь тэрний цаашдын сонголтыг тодорхойлжээ. Тэрээр өөр байгалийн их сургуульд онцгой барилга байгууламжийн инженерчлэл мэргэжлэр суралцахаар төлөвлөж байна. Ирээдүйн инженер, архитекторын мэдлэгийн суурь болон авьяас чадвар нь гэрэлт ирээдүг илтгэж байна гэж багш нар нь үздэг байна. Халдвар тархсан нөхцөл байдлын тухай
2026 оны 5 дугаар сарын 25-нд үхэр сүргийг тухайн бүсэд оруулж ирсэн байна. Зохих баримт бичиггүйгээр оруулж ирсний улмаас мал сүрэг шүлхийг их аюултай вирусээр халдварлжээ. Энэ өвчний үхлийн түвшин үхэр гахаа, хонь ямаа зэрэг зарим төрлийн малд маш өндөр байдаг. Мөн хүнд халдварлах чадaltaй. Үндсэн шин тэмдэг нь саст бүрхөвчдээр цэврүү үсэг, халуурах, биеийн ерхий байдал сулрах зэрэг байдаг. Хүний хувьд энэ өвчин амь насанд аюултай биш, малын хувьд онц аюултайд тооцогддог. Урьдчилан сэргийлэх болон эмчлэх үндсэн арга вакцинжуулалт юм. Аз улсад дээр дурдсан тохиолдол нь бодит бус сайхан болсон сургуулилтын зохиомжтой хувилбар байжээ. Энэхүү сургуулилтад мал эмнэлэг, цагдаа, үндэсний гвар зэрэг нийт 37 байгууллага оролцсон байна. Алба хаагчид тогтсон журмын дагуу ажиллаж байна. Энд заавал 20 цор тогтоох ПГУ шинжилгээг авах, халдвар гарсан үсийг ариутгах зэрэг багтдаг. Хэрв шинжилгээний хариу эерэг гарвал албан ёсны хэллэгээр хэлбэл бүх хонь ямаа үхрийг устгалд оруулна. Энэ нөхцөл байдлыг ч мөн сургуулилтын үеэр туршиж байна. Мэдээж хэрэг нарийн төвөгтэй олон нөхцөл бий. Сургуулиуд хэдэн цаг үргэлжилсэн ба үр дүнгээ аль хэдийн харуулжээ. Тухайлбал энэ оны 3 дугаар сард холбогдох байгууллагуудын уялдаа холбоотой ажиллагааны ачаар Якутск хотод пастериллез өвчтний дэгдэлтийг богино хугацаанд таслан зогсоож чадсан юм. Бүгд найрамдах улсын шадар сайд Сергей Мясниковын онцлсноор байгууллагууд хэр зэрэг шуурхаа уялдаатай ажиллахаас бүс нутгийн хүнсний аюулгүй байдал шууд шалтгаалж байна. Бүгд найрамдах улсын тэргүүн орон нутгийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх стратегийн зарлигийг хэрэгжүүлэх томоохон зорилтыг бидний өмнө тавьсан. Үүнд мал аж ахуй, малын гаралтай бүтээгдэхүүний үйлдвэрлэл багтдаг. Харин энэ стратегийн зорилтыг зөвхөн биологийн аюулгүй байдлыг бүрэн хангаж байж хэрэгжүүлэх боломжтой. Энд хөрш орнуудтай хамтран ажиллах нь чухал үүрэгтэй. Сургуулилтын шинжээчдийн нэгээр өөр байгалийн хязгаарын мал эмнэлгийн албаны дарга Татьяна Филиппова ажилласан байна. Тэрний удирддаг бүс нутаг нь халдварын нөхцөл байдал төдийлөн таатай биш. Хоёр улстай хилдэг учраас сургуулилтын ач холбогдлын талаарх үнэлгээ нь онцгой анхаарал татаж байна. Өнөөдрийн арга хэмжээний хамгийн гол ач холбогдол нь цаг үеийн шаардлагаас урган гарч байгаа гэж би бодож байна. Учир нь халдвар төвчний аюул харамсалтай нь улсын хил хязгаарт хамаардаггүй. Сүүлийн хэдэн 10 жилийн хугацаанд Якутск улсад шүлхийг өвчний тохиолдол бүртгэгдээгүй байна. Энэ нь жил бүрийн сургуулилт, төлөвлөгөөт вакцинжуулалт, хатуу хяналтын бодит үр дүн юм. Хамгийн гол нь олж авсан мэдлэг, туршлагаа бодит нөхцөл байдалд хэрэглэх шаардлага дахин бүү гараасаа гэж мэргэжилтнүүд хүсэж байна. Олон зууны уламжлалыг хадгалан үлдэхээс эхэлсэн зүйл өнөөдөр асар том спортын үйл ажиллагаа болж өргөжжээ. Хятадын лууд завны баяр бол зүгээр нэг усан дээрх уралдаан биш юм. Орчин үеийн тэнгэр баганцсан барилгууд сүндэрлэх Гуанжу хотын төвд ариун ургацын бэлэгдэл болсон эртний зан үйл өнөөж хадгалагдсан үлджээ. Намайг Чи Юй Сюан гэдэг 12 настай. Өнөөдөр би завны урд хэсэгт туг барьж явна. Сэтгэл хөдлөл үнэхээр дэцэгтэй өрч байна. Үүнээс гадна энэ нь бие сайн чирэгжүүлэхэд тусалдаг юм аа. Би багасаа сэлвэрч эхэлсэн. Аав маань үргэлж намайг дагуулж явдаг байсан юм. Харин одоо би хүүгээ дагуулдаг болсон. Багадаа тэр сэлвэрчдийн дунд суудаг байсан бол одоо өсөж томроод туг барьдаг болжээ. Энэ уламжлал цаашаад үргэлжлэнэ гэж найдаж байна. Надеемся, эта традиция продолжится. Ердөө нэг цагийн зайд орших хөрш Фашан хотод дэлхийн өөр хаанаас ч олж гарахгүй лууд завны уралдааны зам бий. Дэц Зяо дахь тэмцээнийг нутгийнхан усан дээрх Формула 1 гэж нэрлэдэг. Завнууд мушка голоор өндөр хурдтай давхиж огцон мэргэлтүүдийг туулан барайны шугамыг бүр гараараа ухарч гардаг байна. Энэхүү уралдаан нь аялал жуулчлалын хүчирхэг брэнд болж чаджээ. Зөвхөн өнгөрсөн онол гэхэд орон нутгийн эдийн засагт 47 сая Америк доллароос дээш орлого авчирсан байна. Зочид буудлууд уралдаан эхлэхээс хэд хоногийн өмнө дүүрч, зоогийн газар дэлгүүрүүд өглөөнөөс орой хүртэл амралтгүй ажилдаг. Би энэ уралдааныг үзэхээр хамгийн хойд мунж болох Хелион Зионаас тусгайлан ирсэн. Энд ирээд 7 хоног байна. Завнуудын тэр огцон мэргэлтүүдийг харахад үнэхээр сэтгэл хөдлөн байдаг. Ойр орчмын газруудтай танилцахын тулд дахиад хэд хоног үлдэх бодолтой байна.
Фашон хотын Жужиан суурьнд нутгийн дарагчид 22 сэлүүрчтэй мэргэжлийн уралдаанд зориулсан лууд цав үйлдвэрлэдэг. Бэлэн болсон завуудыг хятад даяар болон гадаадын зах зээлд нийлүүлдэг юм. Бид жилд 1000 хүртэл лууд цав үйлдвэрлэдэг. Захиалга хугацаанд нь биелүүлэхийн тулд тасралтгүй ажилладаг юм. Захиалга зөвхөн Хятадаас төдийгүй зүүн өмнөд Азийн орнууд, тэр байтугай Европоос ч ирдэг. Эртний уламжлалд гар урлалаас эхэлсэн энэ ажил өнөөдөр томоохон үйлдвэрлэл болон хөгжижээ. Луу цавны эрэлт жилээс жилд өссөөр байна. 7 дугаар сар хүртэл Гуанду мужид лууд цавны баярт зориулан 200 гаруй арга хэмжээ болно. Нийтдээ 500 гаруй уралдаан зохион байгуулагдаж 100,000 орчим сонирхогч сэлүүр барин өрсөлдөнө. Луу цавны уралдааны өсөлт нь баярын хоол хүнс, дурсгалын бүтээгдэхүүн, аялал жуулчлалын үйлчилгээний борлуулалтыг ч нэмэгдүүлж байна. Хулсны навчинд буусан цагаан будааны гурвалжин боо буюу Цзунзин эртнээс Хятадын соёлын бэлэгдэл байсаар ирсэн бөгөөд Хятадын хилээс ч даван алтарсан. Бид шин санаа туршиж Цзунзыг нутгийн бусад хоолтой хослуулсан. Ингэснээр нэг амтанд 2 өөр хоолны мэдрэмжийг шингээсэн юм а. В каждом кусочке сразу 2 гастрономических впечатления. Манай хотын төв дэх татваргүй худалдааны дэлгүүрт гадаадын жуулчдад нэмэн үртгийн албан татврын буцаан олголт болон нэмэлт хөнгөлт үзүүлдэг. Нийт хөнгөлөлтийн хэмжээ 50% хүрдэг. Нэгдснээс хойш бид дэлхийн олон 10 орны худалдан авахчдыг хүлээн авсан байна. Покупатели из десятков стран. Орон нутгийн эрх баригчид мөн 4 сая Америк долларын аялал жуулчлалын дэмжих хөтөлбөр хэрэгжүүлж эхэлжээ. Тээврийн тасалбар худалдан авах, зочид буудал захиалах үед төрөл бүрийн урамшуулал, хөнгөлөлт эдлэх боломжтой. Ингэснээр жуулчдыг илүү удаан саатуулж, илүү их мөнгө зарцуулахыг дэмжиж байна. Энэ бол Хятадын төв хэсгийн Хэнан мужид байрлах сэдвчилсэн хүрээлэн юм. Энд хүмүүс тоглолт үзэхээр бус харин түүний бүрэн эрэхэд оролцогч болохоор ирдэг. Сүүлийн 1 жилийн хугацаанд энэ хүрээлэн Хятадын хамгийн их яригдсан аялал жуулчлалын газруудын нэг болжээ. Энд зочид алхаж явахдаа байнга зогсох хэрэг гардаг. Учир нь тэднийг төлөвлөгдөөгүй гинтийн үйл явдалд татан оролцуулдаг байна. Хүрээлэнгээр 1000 гаруй жүжигчин холхиж, замдаа шууд зохиомжлон тоглож, үзүүлбэрийг жинхэнэ иммерсив шоу болгон хувирдаг. Энд маш олон хөгжилтэй интерактив тоглоом бий. Бид үнэхээр сайхан хөгжилж байна. Жүжигчт нь хөөх юм а хөгжилтэй гэж жигтэйхэн. Үд дундын үед ирээд одоо болтол оролцоод л явна. Бүгд хөгжилдөж инээлдээд л сэтгэл санаа сайхан байна уу? Аялал жуулчлалын энэ шин загварыг NPC-тэй интерактив харилцаа гэж нэрлэдэг. NPC гэх нэр томьёо нь видео тоглоомоос гаралтай бөгөөд тоглогчин удирддаггүй, харин даалгавар өгч, зөвлөгөө өгч, тоглоомын үйл явдалд татан оролцуулдаг дүрийг хэлдэг юм. Энэтэй адил жүжигчид зочдыг үйл явдлын өрнөлд татан оролцуулж, шоуны жинхэнэ оролцогч болгодог байна. Би бол хүмүүс сэтгэл хөдлөл, сайхан мэдрэмж бэлгэлэхээр бүтээгдсэн тоглоомын дүр юм. Бид байнга шинж зүйл нэмдэг. Жишээлбэл TikTok-ийн алдартай челленжүүдийг оруулдаг. Ингэснээр хүмүүс биднийг цаг үеэсээ хоцроохгүй байгааг хардаг. Нэгэн цагт Ван Суйшан хүрээлэн нь орон нутгийн жижигхэн үзүүрийн газар байсан бөгөөд өнөөдөр Хятадын хамгийн алдартай аялал жуулчлалын цэгүүдийн нэг болжээ. Тасалбарын үнэ ойролцоогоор 15 Америк доллар байдаг бөгөөд өнгөрсөн онд хүрээлэн 3 өдрийн хөтөлбөрөөсөө нийт 180 сая Америк долларын орлого олсон нь 2022 онтой харьцуулахад 15 дахин өссөн үзүүлэлт болжээ. Үнийг хэлэхэд бид өөрсдөө ийм их алдартай болно гэж төсөөлөөгүй. Эхэндээ иммерсив тоглолтыг хүрээлэнгийн янз бүрийн хэсэгт болдог жижиг хэмжээний үзүүлбэр хэлбэрээр хөгжүүлж байсан. Туршилтын журмаар хэд хэдэн интерактив хөтөлбөр нэмсэн чинь зочдод маш их таалагдсан юм. Тэгээд бид энэ төрлийн харилцан үйлчлэлийн тоог айжмаар нэмэгдүүлсэн. Энэхүү шин чиг хандлага Хятад даяар хурдцтай түгэж байна. Бичлэгүүд нь нийгмийн сүлжээнд богино хугацаанд сая хандлт авч паркуудын үүдэнд урт дараалал үүсгэдэг болжээ. Зарим нь дуртай NPC дүртэйгээ уулзаж дурсгалын зураг авахыг хүсдэг болд нөгөө хэсэг нь үйл явдалд бүрэн автдаг. Эдгээр содон дөрүүд уламжлалт аялал жуулчлалын бүсүүдэд шинэ амьдрал оруулж жуулчдын урсгалыг нэмэгдүүлдэг байна. Энд хэн нэгэн бусдын санааг хуулбарлаж байгаа тухай асуудал яригдахгүй. Харин зах зээл өөрчлөгдөж, үзэгчдийн хэрэгцээ шаардлага шинэ болсон гэдгийг бүгд ойлгосон хэрэг. Хятадын аялал жуулчлалын академийн судалгаагаар дотоодын жуулчдын 68% нь амралтын газар сонгохдоо иммерсив хэлбэрийн хөтөлбөр байгаа эсэхийг харгалзан үздэг болсон. Энэ бол маш өндөр үзүүлэлт.
Орчин үеийн залуучууд ажил дээрээ маш их дарамттай байдаг гэдгийг бид анзаарсан. Тэдэнд тайвширч амрахын тулд 2-3 өдөр хэрэгтэй байдаг юм байна. По-настоящему расслабиться и отвлечься. Мөн Ван Сушан хүрээлэн амжилт олоод байгаа туршлагаа франчайз хэлбэрээр түгээхийн тулд Хятадын бусад аялал жуулчлалын бүсүүдтэй хамтран ажиллах боломжийг судалж байна.